Өдөр тутмын бурхны үг. Бурхан хүнийг бүтээсэн боловч хүний ертөнцид ирэх үед нь дэлхийгээр тэнүүчилдэг өнчин хүүхэд эсвэл улс орнгүй дэлхийн хүн мэт түүнийг хүмүүс эсрэг үүсэж нутаг дэвсгэрээсээ хөөн зайлуулахаар чармайдаг. Хинч бурханд сэтгэл татагддаггүй, хинч түүнийг үнэхээр хайрладаггүй, түүнийг ирэхэд хинч хизээж өгтөн аваагүй. Харин ч бурхны ирэхийг харах үедээ тэдний баяр хөөртөө царай нүд ирмхийн төдийд барааж гинтийн шуурга болох гэж байгаа мэт бурхан гэр бүлийнх нь аз жаргалыг булаан авч магадгүй мэт. Бурхан хүмүүсийг хизээж ерөөгөөгүй, харин тэдэнд үргэлж золгүй явдлал авчирч байсан мэт байдаг. Тиймээс хүний оюун ухаанд бурхан бол ашиг тусгүй, харин өөрсдийг нь үргэлж хараадаг нэгэн юм. Үүнээс үүдэн хүмүүс түүнд анхаарал хандуулдаггүй, түүнийг ухтан авдаггүй, түүнд үргэлж хүйтэн хүндий ханддаг бөгөөд үргэлжил ийм байсаар ирсэн. Хүмүүсийн зүрх сэтгэлд ийм зүйлс байдаг учраас бурхан хүн бол эрүүл ухаангүй, ёс суртахуунгүй, мөн хүмүүст байх учиртай мэдрэмжүүдийг ч тэднээс хар харахгүй гэж хэлдэг. Хүмүүс бурхны мэдрэмжийг огт хайхардаггүй, харин бурхантай харьцахын тулд зөвхт байдал гихчийг ашигладаг. Тэд олон жилийн турш ийм байсаар ирсэн бөгөөд энэ шалтгааны улмаас бурхан тэдний зан чанар өөрчлөгдөөгүй гэж хэлсэн юм. Тэд хитгэн өднөөс хитрэхгүй мөн чанартай гэдгийг энэ нь харуулдаг. Хүмүүс өөрсдийгөө эрхэмлдэггүй учраас тэднийг ямарч үн цэнгүй өөдгүй амтд гэж хэлж болно. Тэд бүр өөрсдийгөө ч хайрладаггүй, харин ч өөрсөд дээрээ гишгэлдэг бол тэдний үн цэнгүй байдлыг энэ нь харуулж байгаа бүсүү. Хүн бол өөрөөрөө тоглож дормжлуулахын тулд өөрийгөө бусдад сайн дураараа өгдөг завхай эмтээ адилхан. Тэгсэн ч гэсэн хүмүүс хичнээн дорд болохоо мөн л мэддэггүй. Бусдын төлөө ажиллаж, бусадтай ярилцсан, бусдын хяналттор өөрсдийгөө байлгах нь тэдэнд таатай байдаг. Энэ нь яг үнэндээ хүний бузар муухай байдал бусуу. Хэдийгээр би хүмүүсийн дундах амьдралыг мэдэрч хүний амьдралыг үнэхээр туулаагүй ч, хүний хөдөлгөөн, үйлдэл, үг, үйл хэрэг бүрийг тун тодорхой ойлгодог болсон. Тэгээд бүр залмихээ илчилж зүрхлэхээ болж шунал тачаалдаа автхаа болох хүртэл нь хүмүүсийн сэтгэлийн гүндэх ичхүүрийг ч илчилж чаддаг. Эмгэн хумс дунруугаа буцан шуургадаг шиг тэд үзэшгүй муухай байдлаа илчилж зүрхлэхээ болдог. Хүмүүс өөрсдийгөө мэддэггүй учраас бусдын өмнө өөрсдийн өвдсийг бэлэхнээ гайхуулж муухай төрхө харуулдаг нь тэдний хамгийн том алдаа дутагдал юм. Энэ бол бурхны хамгийн их жигшдэг зүйл билээ. Учир нь хүмүүсийн хоорондох харилцаа хэвийн бус байдаг. Хүмүүст хүн хоорондын хэвийн харилцаа дутагддаг. Бурхан хүн хоёрын хооронд хэвийн харилцаа бүрч байдаггүй. Бурхан маш ихийг хэлсэн бөгөөд ийн үйлдэсний гол зорилго нь хүмүүсийн зүрх сэтгэлд зайзалж тэнд суурьшсан бүх шүтээнээс нь хүмүүсийг ангижруулах явдал юм. Тиймхүү бурхан бүх хүн төрлөختнийг захирч газар дээр оршин тогтнох зорилгодоо хүрч чадна.